Өдриймэнд. За би одоо анх удаа им айхтар хамгаалтны араас номлож байна. Энэ одоо хин нэнийг хамгаалдаг гэсэн ойлгохгүй байна. За энэ тэгээ цаашдаа энэ утан удахгүй энэ их юм байхгүй болох үсттэй. Тэгээ маргаашнаас эхлээд маска гадуур авах гээд байгаа үсттэй тийм үү? Ээ тэгээ бүгдээрээ маргаашнаасаа маскгүй явах юм гадуур. Гэхдээ маскд яваа сурчаад байна шүү дээ. Маскд явах арай дулаахан бас тийм хүүтэн сэлэх сэлэхгүй хүүтэн агаар амьсгалахгүй өнтер тиймэрхүү давуу талууд байна. Бас энэ ковид гэдэг энэ айхтрым чинь бас тэр бүр мөсөн дуусчихаагүй байгаад байна. Зөвхөн ковид ч биш бас томоо төс төвчин гээд байгаа ш тийм үү амьсгалын замын өвчин. Энэ өвчнөөс бас хамгаалах бас боломжтой тийм үү маск бидний хамгаалдаг. За ямар ч яссэн маск тэгэл маск тэр энд орхичээ заяа. За та нартай бас эзэн Есүс Христийн нэрээр мэдчилж байна. Тэг өнөөдөр энд ирсэндээ маш баяртай байна. Хамгийн сүүлд би 18 онд ирсэн билүү? 17 онд ирсэн билүү? Нэг ирсэн. Хамгийн анх би Галил сүмд 2002 онд ирж ирсэн байна. 2002 оны өвөл 1 сарны сүүлээр 2 сарын ихээр ирж ирсэн байна. Би яг нэг Америк явчаад буцах замаар орж гарсан байна. Ороод гарсан байна. Тэрнээс хойш Галил чуулгантай маш их олон жил холбоотой явж ирсэн. Галил чуулган бас манай гэр бүлийн хувьд манай эхнэр миний бас их онцгой бас байр суурь эзэлдэг Солонгост байгаа чуулган Монгол чуулгын нэг байгаа. Манай гэр бүл тохиолдсон хүнд хэцүү үед бас Галилийн пастор тухайн зөвхөн пастор маань болон итгэгчнэр маань биднийг бас тэр эмлэг чонааны дангуугдээ бион байхад бас солонгосоор яриад байгаа шүү. Байхад бас их хурж ирж эргэж тойрж бас дэмжиж тусалж ясан уюудыг бид нар хийжээш мартдаггүй маа. Тэгээ Галил чуулгандаа үргэлж бас таалгарч явдаг. Тэгээ өнөөдөр бас та нарыг харснаа маш баяртай байна. Хэдийгээр та нарыг олонхийг би сайн мэдэхгүй ч гэсэн. Тэр Галил чуулганыг би харж байгаа учраас баяр хөөртэй байна. Тэгээд эзэнт бүх алдан байх болтугай. Тэгээ бас та бүхэндээ 20 жилийн өмнө баярын мэндийг хүргье. Я 20 жилийн ой болсон ямар хурдан юм бэ 20 жил болсон байна. Тэгээ би яг дөнгөж Галил сум ихлэд удаагүй байхад л ирж исэн юм байна даа гэж бодож байгаа. Тэгээ тэр цаг мөчөөс хойш үе үеийнхэн удирдахч нартай холбоотой байла, пасторуудын холбоотой байж ирж үйлчлэх юм боломжийг бас эзэн бидэнд гаргаж ичээсэн гэж талархдаг. Тэгээ өнөөдөр бас төрөө пастор маань бас надад бас энэ боломжийг өгч байгаад бас их баярлж байна. За хэдүүлээ нэг чухал сэдвэр өнөөдөр ярина. За хэдүүлээч яг би ярина. Та нар сонсно. Дагалдагчдын хандлагын тухай ярих гэж байгаа. За та Христ итгээд хэр уудсыг би сайн мэдэхгүй байна. Олон жил болсон байж болох юм. Олон сар болсон байж болох юм. Олон хоног болсон байж болох юм. Эсвэл өнөөдөр бас анх удааж ирсэн байж болно. Энэ сэдв магадгүй танд нэг хамаагүй ч юм шиг сонсогдож болох юм. Эсвэл хэдргийг хүнд санагдаж болно. Гэхдээ энэ бол Христ итгэсэн хүний хувьд бидний баримтлах ёстой маш чухал суур үнэн ойлголт гэдгийг бид нар хүлээж авах хэрэгтэй юм аа. Үнэндээ Христэд итгэнэ гэдэг бол Есүс Христ бидний эзэн байж Есүс Христийн хүсэлд өөрийгөө захируулна л гэсэн үг байна. Тэгэхээр Христ миний төлөө юу хийж өгөх вэ гэдгээс илүүгээр Христ надаар дамжуулж юу хийх вэ гэдгийг мэдэх гэдэг бол дагалдагчдын хувьд маш чухал зүйл байдаг. Маш олон тохиолдолд бид Есүст итгэх үедээ Бурхан миний төлөө юу хийх вэ гэж горддог байна. Бүгдээрээ яг энэ гордлог царайлсан. За. Ийм гордлог тейсэн итгэлийн амьдралаар удаан явдаг. Бурхан надад нэг гоё юм хийчих юм шиг. Бурхан надад нэг гоё ивэл өгч юм шиг. Бурханы миний төлөө бэлдсэн сайн сайхан төлөвлөгөө нь миний амьдрал биелээсэ гэсэн хүсэл байдаг. Мэдээж хин энэ дэлхий дээр муу амьдрыг гэж бодох үү? Бүгдээрээ л хангагдаж, бүгдээрээ л эрүүл сарвал байж, бүгдээрээ л тэр мөрөөдлийнхэн залуутай, бүсгүүтэй гэрлэж, хүү охинтой болж. Манах дандаа хүү байхгүй юу? Тэр хүмүүс юу хүү охинтой л болох гэдэг үсттэй. Аа гэтэл яг бодит амьдрал дээр тийм биш шүү. Энэ бидний хүсэл байгаа. Бурханаас сайхан ивээгт хэмсэн. Бурхны сайн сайхан төлөвлөгөө бидний амьдралд биелээсэ гэсэн. Энэ бол хүн бүхний л хүсэл байдаг. Гэтэ нэг юмыг бид нар жоохон мартдаг байна. Хаягдуулдаг байна. Бидний төлөө бэлдсэн Бурхны сайн сайхан төлөвлөгөө гэдг нь
үргэлж бидний амьдралд сайн зүйлс тохиолдно гэсэн үг биш юм аа. Бурхны бэлдсэн сайн төлөвлөгөө гэдэг бол Бурхан таны гинтлэгийн дээр авчирсан өөрийн зорилгыг биелүүлэх тухай байгаа. Танаар дамжуулж Бурхан өөрийгөө алдаршуулах тухай байгаа. Танаар дамжуулж Бурхан сайн мэдээг бусдад хүргэх тухай байгаа. Танаар дамжуулж Бурхан бас бусдыг хэн нэг Христийн дагалдагч болгохт нь Бурхан туслах нөлөөлөх тухай байгаа гэсэн. Бурхны сайн төлөвлөгөө гэдэг бол заримдаа бидний амьдрал тохиолдох бэрхшээл байдаг. Бурхны сайн төлөвлөгөө гэдэг бол заримдаа бидний амьдрал тохиолдох асуудлууд байдаг. Бурхны сайн төлөвлөгөө гэдэг бол заримдаа бидний амьдрал тохиолддог ганцаардлууд бас өвчин зовлонч байх үе байдаг. Мэдээч бид нар Бурхан өвчин өгдөггүйгээр итгэдэг л дээ. Эгтээ бидний амьдралд ирсэн өвчин зовлонгоор дамжуулж хэрхэн Бурхан биднийг өөртөө ойртуулж бас өөрчилдөг вэ гэдгийг бид мэддэг. Тэм учраас эзнээс өгөгдөх сайн сайхан төлөвлөгөө гэдгийг бид нар зөвхөн гоё зүйл болно гэсэн хязгаарлагдмал бодлоор бүү хараасаа. Харин бидний амьдралд юу ч тохиолдсон бай тэр бүхэн эргээд биднийг Бурхан руу хандуулж Бурхны дотор өсөлтмөн тусалдаг юм аа. Үнэн дээр биднэрт юу байна, юу байхгүй нэг тийм чухал зүйл биш. Яг л бид нэр амьд арцаач минь мэлтийлчил байгаа бол бид нар альваа зүйлийг бий болгож болно. Бас болгосон бүх юм ач хүртэл бид нар устгах чадна. Ийм гайхалтай хүмүүс шүү дээ бид нар. Бид нар олон зүйлийг бий болгож чаддаг, бас олон зүйлийг бий болсон зүйлээс өөрийн гараараа устгах чаддаг хүмүүс байгаа. Тэм учраас юутай байх вэ, юучгүй байх вэ гэдэг тэм чухал зүйл биш. Харин бид нар хэн болж байна гэдэг үр чухал байдаг. Би яг хэн болж байгаа вэ? Би Христийн тэр дүүрэнд хүртэл өсөж, төлөвшөж байгаа вэ? Би Есүс Христийн тэр дагалдагчийн зан чанар дотор суралцж байгаа вэ? Би хэн болж байгаа вэ? Би хайрладаг хүн болж байна уу? Би уучлалдаг хүн болж байна уу? Би сайн мэдээний төлөө амьдарч байгаа юу? Би авралын зарын төлөө өөрийнхөө амьдралыг зориулж байгаа вэ? Би өргөж байгаа вэ? Би үгж байгаа юу? Би залбирж байгаа юу? Би эцний үгэнд хилэгдсэн тэр нэгэн болж өөрчлөгдөж байгаа юу? Христтэй жинхэнэ нүүр тулж учирсан хүмүүст өөрчлөгддөг. Зарим хүмүүс өөрийгөө Христ итгэсэн гэж бодож явдаг байгаа. Бодож явдаг. Үнэхээр Христэд итгэсэн бол бид өөрчлөгддөг. Хэрвээ өөрчлөгдөхгүй байвал бид нар Христ итгээгүй гэсэн. Зарим хүмүүс ярьдаг л да хүн болгон өөрөөр зарим хүмүүс маш хурдан өөрчлөгддөг бол зарим хүмүүс удаан өөрчлөгддөг. Эхдээ би бас зарим хүмүүсийг мэднэ л дээ олон 10 жилийн туршид огт өөрчлөгддөг хүмүүс байдаг. Нөгөө хэрвэлч хэвээрээ ходолч хэвээрээ, хулгайч хэвээрээ, бүх хүнийг аргалсан хэвээрээ тэгэд өөрийгөө итгэж гэж ярьдаг. Үнэн дээр Христтэй үнэхээр уулзсан бол, Христэд итгэсэн бол, Христтэй уулзсан гэхээр би ингээд тийм юр бусын юм яриагүй шүү дээ. Зүуд нойрон дотор чинь Есүс хурж яа цагаан усанд орж ирэнгүүтэй батул доо минь ихөө энтэрэгсэн юм уу яриагүй. Би ер нь амьдралдаа ер нь Христ итгэхэд сүмд үйлчлээд энэ 30 жилийн өнгөрүүлэхэд нэг ч удаа би Есүс зүгдлээгүй. Уучлаарай. Би их залбирдаг байсан бохоо бурхан минь зүуд нойронд орж ирээд нэг гоё гэрэл мэрэлтэй загалмаа энэ төр ядаж харуулчаач гэд. Өөрийгөө харуулахгүй маа гэхэд ядаж нэг гэрэлтэй загалмаа харчих юмсан гэд. Тэгэхэл залбирдаг байлаа. Тэгээд нэмэр болоогүй. Нэмэр болоогүй. Я таны зарим чинь гэрэл мэрэлтэй загалмаа энэ төр хараад мараад явж ивэл тэгээд сайн бодоороо заа юу. Ер нь ер бусын юм хизээ өвддөг гэхээр бид нар явах хөстө замаараа явахгүй үед л ер бусын юм үзээд идэх юм байл шүү. Та нар санаж байгаа бол илжиг яриа үсттэй, илжиг яриа үсттэй. Яагаад илжиг ярьсан бэлээ хуучин гэрэн дээр? Аа? Тэгээ Балаам явах ёстой замаараа биш, өөр зүйлээр явсан учраас ярьсан байхгүй илжиг. Тэгээ зарим хүмүүс тийм юр бусын хүсээд байдаг. Тэгэхээр таны амьдрал янз бүр юр бусын болохгүй байгаад бол та юу гэж ойлгох нь вэ? Аа би явах ёстой замаар явж байгаа юм байна. Тэр Христийн дагалдагчдын хувьд бид нар Христ үнэхээр итгэсэн бол бид өөрчлөгдөх ёстой. Бидний хандлага өөрчлөгдөх ёстой. Яг л өөрчлөлт бидний дотроос Матай номын 7-р бүлэгт үгсэн дагуу зүрхэндэг бэлхлаар ам ярддаг юм аа гэсэн. Тэгэхээр бидний ам бидний дотор байгаа зүйлийг л гаргадаг. Бидний энэ толгойд эргэлж байгаа зүйлийг л гаргадаг. Заримдаа бид нар ингээд хүнд нэг эвгүй мэлгүүд за тоглосон гэдэг тийм үү? Тоглоогүй л дээ. Үнэхээр бодцсон байдаг байхгүй юу? Үнэхээр яг дотсон тийм юм явж яадаг байхгүй юу? Тэгэхээр бидний дотор байгаа зүйл бол бидний амар, бидний амьдралын хэм маягаар. Тийм учраас эзэн юу гэж хэлсэн гэхээр модыг үр жимсээр нь таньна гэсэн. Сайн мод сайн жимс сургуулдаг, муу мод муу жимс сургуулдаг.
Бид нар муу жим сургуулсан мөртлөө өөрийгөө сайн мод гэж бодоод яваад байгаа. Уг нь би сайн хүн байхгүй юу? Нэг юм хүлэн зөвшөөрөхтэй та муу хүн мөн. Бүгд нэг хажууд байгаа нэг урамшуулж хэлэхгүй та бол муу хүн мөн гэж. Өчлөр бид нар сайн мэдээг бүрэн амьдралдаа хүлээж авахын тулд хамгийн эхлээд муу мэдээг бүрэн дүүрэн хүлээж авах хэрэгтэй байдаг. Бид нар муу мэдээг ойлгохгүй бол сайн мэдээг ойлгохгүйгээс. Тэгвэл муу мэдээ юу гэж бид бүгдээрээ нүгэлт хүмүүс гэдэг бол муу мэдээ. Бид бүгдээрээ хуурамч, худалч, хулгайч, алуурчин, аригчин, захваарагч, тамигчин гэдэг бол энэ бол муу мэдээ. Бид боломжлох гарвал бид өөрийн их ашигт лөө амьдрах хүсэлтэй энэ бол буум мэдээ. Бидний зүрх сэтгэл бүх нүглийн үр үндэс байдаг гэдэг бол муу мэдээ. Бид бурхны хүсэл юу вэ гэдгээс илүүгээр миний хүслийг бурхан биелүүлээсэй гэж хүсдэг бол муу мэдээ. Бид нар энэ муу мэдээгээ ойлгохгүй юм бол бид нар сайн мэдээнд ач холбогдол өгч чадахгүй. Сайн мэдээнд ач холбогдол өгч чадахгүй бол бид хизээж Христийн жинхэнэ дагалдагч болохгүй маа. Тийм учраас хамгийн эхлээд муу мэдээгээ хүлээгээд авчих. Бид нар бол муу хүмүүс. Бид нар муу хүмүүс. Бид нар нүгэлт хүмүүс. Бид нар ингээл янз янзын ингээд категорид оруулдаг үсттэй. Энэ боловсралтай хүмүүс ингээл фракц үүсцэн тийм үү? Аа энэ ер нь жоохон юу гэдэг лээ одоо жоохон царайлаг хүмүүсийн фракц, царай муутай хүмүүсийн фракц гэж тийм үү? Тэгэл мөнгөтэй хүмүүсийн фракц, мөнгөхгүй хүмүүсийн фракц, боловсралтай хүмүүсийн фракц, алтан шүдтэй хүмүүсийн фракц гэж тийм үү? Бид нар янз бүрийн фракц хүмүүс яваад байдаг. Гэтэл яг үндэ бодит амьдрал дээр бид нар нэг л фракцийн байхгүй юу? Нүгэлтэнгүүд. Нүгэлтэ гэдэг ганцхан фракц багтдаг. Харин үүний энэ нүгэлт хүмүүсийг аврахын тулд Есүс ирсэн гэдэг бол сайн мэдээ. Есүс ирсэн, Есүс бидний төлөө амьдарсан, Есүс бидний төлөө загламаа цовдлогдсон, Есүс үхсэн, Есүс оршуулгдсан, Есүс амьсан гэдэг бол сайн мэдээ. Есүс Христ бидний нүглийг уучлсан гэдэг бол сайн мэдээ. Энэ сайн мэдээг хүлээж авахын тулд бид нар муу мэдээгээ бүрэн ойлгох ёстой. Би бол муу хүн гэж. Би муу хүн. Хэрвээ хэний хүн гарч ирэл таныг сайн хүн шүү л гэж яриад байвал тэр хүн танаас нэг юм авах гэдэг юм уу? Ер нь тэгдэг үстэй. Байсгаал нэг холбогдгоо байж бол гинт холбогдөг найз нөхөд байдаг үстэй дүү мүү? Ёо хэвээ гинт таныг санаад л гэдэг юм уу? Гэл ботсон чи та миний амьдралд ямар их цай юм хийсэн юм байл гэдэг юм уу? Явж явж бол хамгийн сүлд нь тий ман ван гэл тий. Тэгэл дуусна. Та Есүсийн дагалдагч. 1-р Петр номын 4:1-7 дээр Христийн дагалдагчд бидний тухай өгүүлсэн байна. Бид нар хэрхэн хандлага, бидний хандлага ямар байх ёстой вэ гэдэг өгүүлсэн байдаг. Би одоо уншиж анхааралтай сонсоор. Иймээс Христ нэгэнтээ мах бодоор зовсон тул та нар ч гэсэн ижил санаагаар өөрсдийгөө зэвсэгл. Учир нь мах бодоор зовсон нүглийг дуусгасан юм. Энэ нь биеэр амьдрах үлдсэн хугацаанд цаашид хүний хүсэл тачаалын төлөө бус харин бурхны хүслийн төлөө амьдрахын тулд юм. Учир нь өнгөрсөн хугацаанд та нар завхаарл тачаал аригтэлд утга учиргүй найрлан цэнгэх болон ёс бусын шүтэнд мөрөх явдлыг мөшгөн харийнхны хүслийг гүйцэлдүүлж байсан чинь хангалттай. Энэ бүхэнд тед та нарыг самуурлын урсгалд нь нийлээгүүд гайхширч муу хилдэг. Гэвч тед амьд ба үхэхстийг шүүхэд бэлэн багч түүнд тайлагнах болно. Учир нь энэ зорилгын үүднээс сайн мэдэн үхэхстэд ч хүртэл тунхаглагдсан. Ингэснээр тед мах бодоор хүмүүсийн адил шүүгдсэн боловч бурхны хүслийн дагуу сүнс дотор амьд байх юм. Бүх юмсийн төгсгөл ойр ирчгээд байна. Тиймээс бодлоготой залбиралтай эрүүл байх тун гэсэн. Илч Петр, апостол Петр энэ захидлыг бичсэн байгаа. Түүгээр дамжуулж эзэн ариун сүнсээр онгод оруулагдж энийг Христ итгэж хүмүүст өнөөдөр хүртэл энэ үг тунхаглагдж ирсэн байна. Энд юу ч хэлсэн гэхээр ижил санаагаар өөрсдийгөө зэвсэглэл гэсэн баг. Ямар ижил санаа гэж Христ нэгэнтээ мах бодоор зовсон тул та нар ч гэсэн ижил санаагаар өөрсдийгөө зэвсэглэрэй гэсэн.
Тэр дагалдагчдын дагалдагч хүний хувьд Христийн дагалдагчийн хувьд бидэнд байх ёстой хамгийн ихний хандлагын тухай энд ярьж байна. Нэгдүгээр хандлага юу гэж дагалдагчийн бүрэн зориулсан хандлагын тухай ярьж байна. Энэ 50-50 гэдэг хувийн тухай яриаг. Эсвэл 70-30 гэдэг хувийн тухай яриаг. Энэ бол бүрэн зориулсан 100% гэсэн. 100% зориулсан тухай ярьж байгаа. Зарим хүмүүс ярьдаг л би энэ бараг л итгэхэд байгаа гэсэн. Тийм байдгүй. Бараг итгэнэ гэж байдаг. Итгэн эсвэл эс итгэн гэсэн зүйл байдаг. Яг гэвэл та бүрэн итгэхгүй байгаад бол эргэлзэж байгаад итгээгүй байна л гэсэн. Бид нар бүрэн итгэсэн тэр итгэл биднээс юу шаарддаг гэж зориултыг шаарддаг ба. Тийм учраас ижил санаагаар өөрсдөө зэвсэглээрэй гэсэн. Хинийхтэй ижил санаа гэж Есүстэй ижил санаа. Христтэй ижил санаа. Филиппийн номын 2 дугаар бүлэгт өгүүлсэн тэр ижил санаагийн тухай ярьж Филиппийн номын 2 дугаар бүлэгт бидэнд юу хэлсэн байдаг гэхээр элч Паулын бичсэн цагтал дээр юу хэлсэн байх гэхээр бид нар Христтэй адил сэтгэх тухай. Христтэй адил бодолтой хандлагатай байх тухай үлд. Хэдийгээр Христ бурхан байсан боловч тэр хүн дүрийг олж, тэр боол болсон тухай ярьдаг. Үхэлт хүртэл өөрийгөө зориулсан тухай ярьж байгаа. Вэ? Ха? Биднийг аврахын тулд. Биднийг аврахын тулд. Христ Есүс бол Бурхны хүсэлд өөрийгөө бүрэн зориулахын тод жишээг бидэнд харуулсан. Их эзний маань махан биен хэдийгээр ихээр зовж байсан ч Бурхны хүслийг биелүүлж бид бүгдийг аврахын тулд эцсийн хүртэл тэр явсан юм аа. Тиймээс түүний дагалдагчны хувьд бид ч бас адил бодолтой байх ёстой. Бидний амьдралд ямар ч зовлон бэршээл тохиолдсон бид өөрсдийгөө бүрэн зориулж сурах ёстой. Христ итгэхэд зовлонгүй байна гэсэн амлалт байдгүй. Харин тэр амлалтыг хүмүүс бид нар л зохиодог. Олон жилийн өмнө дээ, маш олон жилийн өмнө манай сүмийн нэг итгэгч, нэг эмэгтэй миний хажууд дүүтэйгээ ярьлаа. Дүүгээ сүмд үрсэн гинэ. Тэгсэн нөгөө тэр одоо ирэхгүй байсан юм уу яасан чи утаар ирж ин л да. Чи хаана явж ин л гэж. Да ихч нар ин л одоо занш тийм үү? Чи нөгөө тэр дээр хаана чи нэг газар ирсэн юм. Чи сүмд ирнэ гэсэн яасан чи ирэхгүй юм уу чи гэл. Нөгөө тэр ирэхгүй мэрхгүй л гэсэн юм шиг. Өө чи ямар сони амтан байж ирэхгүй юм чи? Чи ядаж сайхан амьдрмааргүй байна уу гинэ. Сүмд явхаар сайхан амьдрна гэдээ хэн хэлсэн юм бөө? За би чи бас тэгээ далицсан байж магадгүй л байх л та. Номолж явах та. Тэгээ анх сүм эхлээд анх номолж ирсэн үе эргээс бодохоор бас аймаар санагддаг шүү. Яа одоо тэгээ тэрнийхээ хариуцлагыг би хүлээж бурхны өмнө очиад. За ан нөхдөө нэг багш магш пастор мастер болох нэг яарах юм байхгүй шүү заяа. Зүгээр дуугаа ингээд зүгээр мөрөөрөө л явчаа. Тэгээ бурхан дуудсан бол угаасаа ямар сонголт авахгүй болно уу гэсэн. Бурхан дуудааг бол нэг чэйжэд хэлсэл багш багш болчихгоо дайраад л тийм үү. Би чадна. Би ингээ хараад исэн чинь тэрний хажууд бол би бол ярих юм байлаа энэ гэдэг. Тэгээ өөрөө өөртөө тийм шошго тавьсан хүмүүс байж тээ тийм. Ингэсэн. Би баг илүү бай пастраасаа илүү шүүж гэж явах шиг тийм. Тэгээ багш нар бид нэр илүү хүнд шүүлтэнд орно гэж Библи хэлсэн шүү дээ. Тэгээ бид нэр хэлсэн ярьсан үг болов. Тэгээ би одоо бас боддог бурхан намайг хитрхи залууд юм дуудчихтэй гэж. Жохон юм үсээ дараа дуудагдсан бол бас оо хантай юм ярихгүй юу. Тэгээд анхны өдөр үеэдээ санахаар бас л аюултай санагддаг шээ. Тэгээд тэр мэр үед бичлэг мичлэг хийгээгүй няма халелуя. Ихдээ мэдээч бурхан мартна гэж байхгүй л дээ тийм үү. Тэгээд эзний юм очил тэгэл уучраа хэлэн дээ. Тэгээд эзэн мэдэн дээ. Тэгээд нэг сонирхолтой юм хэлий. За би өөрийгөө өмөрөхгүйгүй та нарыг ч урамшуулах гайгүй зүгээр нэг юм бодиттой үний юм гэхээр бид нарыг яаж тэнэгдэхийг мэдсэн хэрнээ бурхан дуудсан байдаг. Халелуя. Бид нар заримдаа өөртөө ингэж ярьдаг байхгүй би бэлэн биш байна. Та хизээч бэлэн болохгүй угаасаа. Нэрш таа. Тэгэл боддог өстө бүгдээрээ тий. За нэг 30 хүрчүүл гэж зарим боддог тий. 20-той хөвгдүүд. 30 өрөөд яг айдлахын 20-той байсан алдаа гаргаал хэвчдэг. Тэгэл за 40 хүрчих юм бол болчих юм байна. 50 өрсөн 60 70-тай ялгаа байхгүй. Нэг 75 настай пастор юу гэж ярьсан гэж би одоо хүртэл эзнээс эзэн минь гим нүгэлд унахгүй л явах юмсан гэж зайддаг аа гэсэн. За харин бид нар юу гэж боддог гэж 70-та хүрчээд юу нүгэлтэй мантай гэж боддог юм уу? Гэтэл тэр нүгэл чинь явчихгүй байх нь биш шүү. Араасоо.
Түүний дагалдагчдын хувьд бид ямар ч зовлон бэршээл туулсан Бурхны хүсэл түүний тааллын дагуу өөрсдийгөө бүрэн зориулахыг сурах ёстой. Матай номын 16 дугаар бүлгийн 24 дээр хэлэхдээ түүнийг дагагч нь загалмайгаа өрөөд дагагчилсан. Загалмайгаа өрөөд дагах гэдэг бол тухайн үеийн сонсогчдод нэг л зүйлийг ойлгуулдаг. Энэ үүрэг хариуцлагын тухай тэнд ойлгуулж байгаагүй. Есүс Христ дагалдагч нар руу хандаад та нар загалмайгаа өрөөд намайг даг өөрийгөө үгүйсгээд гэж хэлэх үед бүх дагалдагч нар бүх сонсогч нар тэр үгийг сонсон бүх сонсогчдод нэг л төсөөлөл байсан. Энэ юу гэхээр үхлийн тухай. Тухайн үед Ромын эзэнт гүрний даралд байх үед загалмай гэдэг нь үхлийг л харуулдаг гэсэн. Өөр юу ч биш. Өнөөдөр бол бид нэр их гой гой юм ярьж байгаа шүү дээ. Энэ бол хариуцлага, энэ үүргийн тухай ярьж байгаа. Загалмайгаа үүр гэдэг бол өрөөрөөрөө галимж. Харин тэр үед анхны сонсогч нар тийм үүрэг хариуцлагын тухай бодоогүй бид нэр 11 өрөх тухай ч юм уу эсвэл өргөлдөө үнэнч байх тухай тэр тухай юусоо бодоогүй. Тэдэнд юу хамгийн дөрөнд бодогдсон гэж үхэл. Яг л бол тухай үед загалмайгаа үүрээд гудамжаар алхаж байгаа Ромын цэргүүдээр туугдаа явж байгаа хинч байсан. Тэр хүнийг эргэж ирэхгүй гэдгийг гудамжин зогцсон бүх хүмүүс мэддэг байсан. Энэ хүн бол үхэх гэж яана л. Тэр загалмайгаа үүрж явж байгааг хараад шууд үхэл гэж харжсэн. Энэ бол үхэл. Энэ хүн үхсэн дуусаа. Энэ хүн дахиж ямар ч шанс байхгүй. Есүс Христ загалмайгаа үрээ намайг даг гэж энийг л анхны сонсогч нар ойлгож хэлсэн. Өнөөдөр яг адилхан зүйлийг бид нэр ойлгох ёстой юм аа. Эзэн Есүс Христ ижил санаагаар Христтэй ижил санаагаар бид нар өөрсдөө зэвсэглэх. Христийн бидэнд хэлсэн загалмайгаа үрээ далах гэсэн энэ хандлагыг, энэ бүрэн зориулсан хандлагыг бий болгоно гэдэг нь эцэст нь би хаанчлагийн төлөө Бурхны төлөө үхэхэд бэлэнүү гэдэг тухай яриа байгаа. Энэ зүгээр нэг жишээний тухай биш. Энэ зүгээр нэг үлгэр дуурайл, үлгэр одоо юу гэдэг вэ? Бидүүдтэй нэг бэлэгдэж, харьцуулж хэлж байгаа зүйл биш. Тэгвэл төлөөлүүлж юм уу? Эсвэл зур жишээ болгож хэлж байгаа зүйл биш. Энэ яг бодит үнэн зүйл. Та өөхөд бэлэн. Яг өнөөдөр дэлхий даяар Христ итгэснээсээ болж мянган мянган хүн өгч байна. Өнөөдөр лалын ертөнцид Есүс итгэснээсээ болж. Би саяхан нэг Христ итгэснээс болж хавчлаг тавдагч хавчлан дөрчж байгаа улсуудын талаарх юм бичлэг сонслол доо гэсэн чинь нэг юм энтхгийн итгэжтэй байна л да. Тэгсэн тэдний нэг нь ахан ч юу, нэгнийх нь дүүн ч юу алуусан байгаа хгүй итгэлээсээ болоод. Тэгээд зүгээр итгэжгээ барьж яваад алдсан байна. Чи Христ итгэж за. Чи итгэх юм уу? Чи итгэлээсээ урах уугүй. Чи Есүсийг дахаа болох гэж болохгүй маа. Хоолг нэгч алдсан байна. Тэгэнгүүт хар гертэнд үлдэж байгаа хүмүүс бүгд итгэж нар тэд нар нь юу гэж хэлсэн гэж. Тэр энд байгаас илүү сайхан газар байгаа. Тэр итгэлээ хамгаалч итгэлээ үхтлээ сагсанд нь бид бурхан талархаж байна гэж ярьсан. Энийг итгэж хүн л ойлгоно. Жинхэнэ итгэсэн хүн л ойлгоно. Харин жинхэнээсээ итгээгүй хүн бол яа мэдрэл муутай. Үхэн мөх алан малан гэтэн тэр хүн дэндээ хотлаа оо би итгэхэ болчих юм болчих гэж хуурч хаал амд үлдээ дараа өөцөн би итгэж байгаа шүүгээ явчихгүй юу. Зарим хүмүүс тэгж надад ярьжсэн пастор манай гэрийнхэн ингээ намайг дуудаад заавал энэ ингээ чи ном уншуул гэсэн тэгсэн. Тэгээ би одоо тэгээд дотор болохоор Есүсээ Есүсээ таашуу таашуу гэж тэгээ наана болохоор зүгээр ингээ суудсан. Дотор бол Есүсээ таашуу таашуу гэж би тэгээл тэр нэг шүтэнд нь мөргөөл тэр ламынх нь номын сонсоол тэгээл таашуу тааш дотор бол би таашуул таашуул гэж хэлсэн. Есүс Есүс л гэж хэлсэн. Хэнийг хуурж байгаа? Хэнийг хуураад байгаа? Ийм бодолт бол болцсон дэр байхгүй. Ийм бодолт бол. Тэгэл эзэн бол зүрхийг хард гаднах зүрхийг хардггүй. Гаднах байдлаараа би боддын хүн шиг харж байгаас дотор бол би Есүс чинь. Ямар агуу хүн бэ? Тэгэхээр бүрэн зориулах гэдэг бол махан би бодол санаа зүг сэтгэл бүх зүйлийг чинь тухай ярьж байгаа болохоос биш. Зүгээр дотроо Есүс Есүсэ гэж хэлээл гараараа хутлаа хийгээдэ гэж хэлээгүй. Дотроо болохоо эзэн минь уучлаарай гэж хэлээл гимшэл харин амаараа хутлаа яриадэ гэж хэлээгүй. Эзэн загламайгаа үүрч хүн төрлөختнийг аврахын тулд үхэх хүртлээр өөрийгөө зориулсан. Энэ бол бүрэн зориулт. Тэгээ цааш нь ингэж хэлсэн. Энэ биеэр амьдрах үлдсэн хугацаанд цаашид хүний хүсэл тачаалын төлөө бус харин Бурхны хүслийн төлөө амьдрахын тулд юм аа гэсэн. Зарим итгэгчд гими эсрэг тулаанд ялагдал амсдаг нь тэд золиос гарахад оюун санаагаа бэлтээгүү байдаг.
Яг бол Христ итгэсэн бол бид гмийн эсрэг үгүй гэж хэлж, энэ нь миний махан биеийн хувьд маш их тэмцэл надаас шаардах болно гэдгийг мэддэг. Бид нэр амархан яллтыг хүсдэг. Зарим хүмүүс юу гэж ярьдаг вэ? Хэрэв бурхан хүссэн бол бүтэн шттэ гэж ярьдаг. Үгүй. Нэгсэндээ бүтэн шттэ гэдэг нь юу гэж нэг амархан бүтэн шттэ гэдгийг дутгаар хэлдэг. Ойлгож байгаа миний хэлсэн. Амархан бүтэн шттэ. Хэрэв бурхан хүссэн бол тэр болно шттэ. Болно бүтэн. Бурхан хэлсэн бол зүгээр олон эдгэрн ингэн тэгн гэж зөндөл юм ярьдаг. Яг л бүгдээ хуучин гэрээс Израильчуудыг Египтийн болчлоос гаргасан бурхан амлсан нутгийг тэдэнд амлсан тэр бурхан Израильчуудын алган дээр нь амлагдсан нутгийг тавьсан уу? Тан бай энэ миний нэг амлсан нутг байгаа. Бити санаа зовоороо тэнд байгаа бүх хүмүүсийг би хөөгөө гаргацсан. Та нар зүгээр яваад оч. Санаа зовхон. No worry, no worry гэсэн үү? Үгүй харин юу гэж хэлсэн гэж та нар тэмцгсэн байдаг. Та нар тэмц. Та нар тэнд байгаа арт түмнийг зайлуул, хөөж зайлуул. Та нар тэнд ялалтыг байгуул. Яг би та нартай хамт байх болно гэж эзэлсэн байдаг. Ялалт байгуулах гэдэг нь тулаан тэмцэл. Гмийн эсрэг чсэн бид нар ялалт байгуулах гэсэн энэ бол тулаан. Энэ та өөрөө өөртөө байлддаг. Бидний хамгийн их ялагддаг талбар юу гэж бид нар өөрсдийнхөө талбар дээр ялагддаг. Бид өөрөө өөртөө ялагддаг. Бид нар тэгээ юу гэж бодог цаа цаа цаа. Заах энэ удаа заах энэ удаа нэг удаа за дараалвал дараалс чихнээс эрэх 7 хоногт чихнээс яг эзнийг алдаршуулна. Байхалтай хүмүүс чи бид нар эрэх 7 хоногт амьд байхаа хүртэл мэдээд идэх байхгүй юу? Өчтөр орой хичнээ сая хүн өнөөдөр өглөө сэрнэ гэж бодоод унтаад сэрээгүй бол маргааш өглөө та амьд байх үгүй бүүмэд. Өнөөдөр орой хүртэл та амьд байх ч юм уу үгүй ч бүүмэд. Би айлах гайгүй л дээ. Зүгээр л бодит амьд бидний хинч мэдэхгүй. Бидний хинч яг одооноос 10 минутын дараа эсвэл 10 цагийн дараа юу болох бид мэдэхгүй. Бид зүгээр л айтайхан байна л гэж боддог. Гоё болно гэж боддог. Бид нэр тэмцэж ялтыг байгуулдаг. Гим нүглийн эсрэг тэмцэх юм. Зарим хүмүүс ингэж ярьдаг хүмүүс байна. Тэр бол юр бус юм л да гайхалтай. Тэр хүмүүсийг сонсоод би их атаархдаг л да нэг талаараа. Юу гэж ярьдаг вэ гэхээр би Есүст итгэхэл нүглийг ямар ч хүсэлгүй болсон. Чинча? Гэрээ юу? Тийм хүмүүс байна. Ста пастор бист итгэл нүгэл мүгэл юу вэ ууж идэх үу мартсан. Аахан санагдах ямар гоё юм. Би архичин биш л дээ. Гэтэ арх уудаг гэж хэлэхгүй шүү заяа. Бидний үеийн та нар санаж бол 90 оны ихэн үе бидний залуучууд тухайн үед байсан 18-аас 25 нас. Бид нар чи яг нэг социализмаас юу л шилжих үү те? Жүлээ. Ардчлалуу чөлөө загсан шилжих үед маш их нэг талаар хогёрсон байхгүй. Ямар ч найдах юм байгаагүй. Тэгээ бүгдээрээ ус хүртэл төр засгаас хүртэл мөнгөтэй л болцоо гэсэн. Ямар арга нэ хамаагүй мөнгөтэй болцсон. Тэгээ төрийнх нь ч өөрснөө ч гэсэн мөнгөтэй болох гээд ямар ч хамаагүй арга ирсэн. Тэгээ дунд нь байсан багш нар эмчэр бүгд мөнгөтэй болох гол ганцгийн аманд явчихсан. Бүгдээр л мөнгөтэй болохын тулд амьдэрсэн баг. Тэр насныхын залуучууд ер нь бол гудамжинд янз бүрийн зөндөө бүлэглүүд бий болж, дээрэм тонул, хүчрэгэл газар авсан, олноороо энэ тэнд бүлэглэж уулзаж, та нар зөвөр төсөөлж яана уу гэв бүмэд 30-40-оор заяа сүргэлж явдаг байсан үе байгаа мэд чинь сүргэлж 40-40-оор нийлж зодолддог энэ төр тийм үү. Тэгээд тугалан сэргүүд гээд одоо нэг эргүүлийн цагдаа нар хэлдэг. Тугалган сэргүүд гээд ингээд янз бүрийн одоо цагдаа ямар ч найлгүй тэнд ууж итгэл хамгийн чухал байсан. Тэр яг тэр үед би эзэн дээр ирж ирсэн болохоор нэг талаараа бас уух их дуртай байсан. Бас тодорхой хэмжээнд л тэнд л маш их одоо амьдралаа зориулсан шашээ цагийг бол зориулсан баг. Дараа Христ итгэсээ дараа уух хүсэл маань дарагдаагүй шүү дээ. Тэгээ нэг өмнөл дарагдаагүй байхгүй. А зүгээр би сонголт хийдэг баг. Өдрүүлгэн сонголт шийдвэр гаргадаг гэсэн. Үгүй ээ гэж энэ миний сонгох зам биш ээ гэдэг. Илч Паул хэлсэн баг. Би өдөр бүр үхтгэ гэсэн. Илч Паул би өдөр бүр үхдэг гэж хэлж байгаа нь өдөр бүр өөрийгөө очиад дүүжлэдэг гэсэн үг биш тийм үү?
Өдөр бүр өөрийнхөө хүслээс татгалзаж ясан. Би юу хүсэж чинь надад юу гой санагдаж чинь тэр өөрт нь гой санагдаж исэн өөрийн гим нүгэллүү уруу татчихаа гой санагдаж байгаа зүйлийн тухай ярьж байгаа шүү. Тэрнээс бол өөр гой санагдаж байгаа юм болно шүү дээ. Тэм идэж одоо хоол сайны тухай яриаг шүү. Өөрийн гим нүгэллүү уруу татчихаа тэр хүсэл бүрээс татгалзаж исэн. Тэргийг ялж исэн. Өнөөдөр энэ бидний хувьд бүрэн зориулах хандлага дотор байх хэрэгтэй. Түүнийг дахад бидэнд байх хэрэгтэй хоёр чухал хандлагыг саяны хэсгээс бид нар харж байна. Нүглийн хүсэл тачаалын төлөө амьдрах ёсгүй гэдэг. Энэ нь одоо бидний хандлага биш болсон байх хэрэгтэй. Бидний хандлага нүглийг ялсан байхын төлөө бидний хандлага оршин тогтнох. Би яаж ижигэд өөрийнхөө хүслийг өөрийн махан биеийн хүсэл тачаалыг биелүүлэх юмсан гэж арга замыг хайдаг биш. Харин махан биеийн хүслийг ялж нүгэлд нөө гэж хэлэх тинхээтэй байхыг бид нар бодох ёстой. Хоёрдугаарт нь үлдсэн амьдралаа Бурхны хүслийн төлөө зориулах хэрэгтэй гэсэн. Гэр энэ хоёр зүйлийг бид нар сая эхний нэгээс хоёрдугаар ишлэлээс барьж харж байна. Хоёрдугаарт нь бүгд нар дагалдагчдын ухаалаг амьдрах хандлагын тухай ярьж байгаа. Юу гэж хэлсэн бэгээр 3-аас 6 дугаар ишлэлээр учир нь өнгөрсөн хугацаанд та нар завхаарл тачаал архитэлт утга учиргүй найрлан цэнгэх болон ёс бусын шүтээнд мөргөх явдлыг мөшгөн харихны хүслийг гүйцэлдүүлж байсан чинь хангалттай гэсэн. Хангалттай. Энэ бүхэнд тэд та нарыг самуурлын урсгалд нь нийлээгүүд гайхширч муу хэлдэг. Петр нэг зүйлийг маш сайн мэдж байсан нь юу гэхээр итгэл дээр ирэхээс өмнө бидний хийсэн нүгэл бол хангалттай юм аа гэсэн. Харин Христээр ирсэн итгэгч хүний хувьд, итгэлийн хүний хувьд дэлхийн нүгэлд амьдралын ёсоор амьдрах нь бидний явах ёстой зам биш гэдгийг л бид нар үргэлж өөртөө сануулж хэвчээ. Өдөр бүр нэгэн удаа нэг пастор юу гэж хэлсэн гэхээр өглөө бүр бид нар Эден цэцэрлэгт тэр модны өмнө сэрдэг юм аа гэсэн байна. Нэгсэндээ сонголт хийхэд сэрдэг юм аа. Би энэ модноос жимс идэхгүй үгүй юу гэж. Бурхны хориглосон зүйлийг хийх үгүй гэдэг бид нар сонголт хийдэг. Өдөр бүр энэ сонголтыг хийдэг. Бид амьдралдаа хийсэн нэг сайн сонголтоор бидний амьдрал тэр чигээрээ сайн сайхан болдгоо юм аа. Бид өдөр бүр амьдралдаа сонголт хийх хэрэгтэй бол бид нар хин нэгэн хүнд хайр сэтгэл дуулж гэр бүлийн амьдралаа эхэлдэг. Гэхдээ өдөр бүр тэр хүний хайрлаг шийдвэр сонголт хийх хэрэгтэй болдог. Яг л бол харилцаа гэдэг бол тийм амархан зүйл биш. Та хичнээн хайртай дуртай гэж гэр бүл болсон ч гэсэн зарим хугацаанд бид нар маргалдаж эхэлдэг. Бие бинийгээ хүлээж авч чаддгүй, бие бинийгээ ойлгохгүй байдаг. Тэр үед өөрийнхөө сэтгэл хөдлөл мэдрэмжээ дагаа хүн яддаг. За угаасаа миний хайр дуусчих. Бидний хайр бол дуусна л да. Яг л бидний хайр чи хуваач хийсэн байхгүй. Яг л бидний хин нэгэн хүн бидэнд хэрэгтэй байх үед бид нар хайрлал байдаг. Тэгээ тэр хүн бидний бодсоноос өөр байгаад байгаа бидний хайрлага болж эхэлдэг. Яг л тэгэхээр үнэндээ бид бүгдээ хүнийг өөртөө тохируулах гэдэг. Тэгээ тэргээ хайр гэж нэрлэдэг байхгүй. Туя чи миний хүснэр байж ивэл би чамд хайртай. I love you. Тэнгүү туя өөрийн гэсэн үзэл бодлоо яриад ихэнгүү энэ өдөр бүр бид нэр гэр бүлийн амьдрал сонголт хийдэг. Шир гаргадаг. Яг адилхан. Бид нэр амьдралынхаа бүхий л туршид. Бүхий л талбар дээр өдөр бүр сонголт хийдэг. Тэгэхээр их сонирхолтой зүйлийг хэлж ирсэн хүмүүс байна. Итгэгч нар. Юу гэж хэлдэг вэ гэхээр пастраа ер нь жоохон хөгшөрч байгаа цөмөн дүүлчлээ. Одоо залуу дараа нэг жоохон залуу хүний жоохон зугаа цэнгэл байна штэ. Бас нэг шоу моо байна. Та бол мэдж байгаа штэ. Тэгээд юу гэж ярьдаг юм нэг хүн бол бүх гоё ярьсан шүү дээ. Ээ тэгээд пастраа хөксөөд ихэр угаасаа нүгэл мүл хийх тэнхээг болчихноо. Тэгэхээр сүмд уст амар явна гэж байгаа шүү дээ. Агуу хүмүүс байна тий. Өөрийгөө хөксөн гэж найдаад байгаа байхгүй. Бөөмэд. Хизээч юм бүгдээр явна шүү дээ энэлгээс. Окей. Яг үндэ эзэн бид нэг нүгэл хийх тэнхээг болохыг биш. Харин нүглийг ялах тэнхээтэй байхыг хүсдэг. Бид нар нэг үед хөшрөөд нүглийг тэнхээг болчихно гэж бодож байгаа үгүй. Харин нүглийг ялах тэнхээтэй байх. Нэг хүн тэгж ярьсан байх юм. Өөс Христ итгэхэр чинь ингээ янз бүрийн мууж идэхгүй, гарч орохгүй, шоу муудахгүй, зугаа цэнгэлэхгүй, захаа махаар л хийхгүй, хүн амьтантай явуулдахгүй хэцүү юм биш үү? Тэр чинь ингээ амар хүлээсэнд орчих байгаа юм биш үү? А гэтэл яг үндэ саний ярьж байгаа бүхнээ хийхгүй байх ч өөр ирэх чөлөө гэдэг бид нар ойлгох. Уухгүй байхад бол эргэж чилөө.
Нэрш эрэх чөлөө. Нэгсэн нүглийг үлдэхгүй байх эрэх чөлөө бид байх хэрэгтэй. Христ итгэгчид бид тэр эрэх чөлөөг Бурханаас авсан юм. Нүгэл үлдэхгүй байх эрэх чөлөө. Нүгэл үлдэхээс өөр аргагүй байдал бист өөр эрэхгүй л нүгэл дуртай гэдэг маань энэ бол боолчлол. Энэ бол боолчлол. Эцэн бидний гинэс чөлөөлсөн юм. Үнэн дээр юу үнэн гэж бид амьд арцаж минь мэлтгэлжил байвал нүгэл үлдэх чадaltaй л байх бол бид нар өөрсдөө хөвшрөөд ийм би юм ингээд муудаад ингээд чадвар тэнхээгүй болно гэж боддог. Гэтэл бидний яриа, бидний бодол санаа нүгэл үлдсэн хэвээрээ байх боломжтой байдаг гэсэн үг. Бид өөрсдийн махан биеийн хүчээр биш харин ариун сүнсний хүчээр бурханлаг амьдрах боломжтой гэдгийг эзэн бидэнд хэлж байгаа. Тэгэхээр бурханы нэгүсэлт орол бид нар нүглийг ялдаг юм аа хүмүүсээ. Тэгээ цааш нь ингэж хэлсэн маань учир нь өнгөрсөн хугацаанд та нар завхаарлалт ачаал аригталд утга учиргүй найрлан цэнх болон ёс бусын шүтээн мөргөх явдлыг мөшгсөн юм аа гэсэн. Энийг ингэж хэлсэн баг. Өнгөрсөн хугацаанд гэж хэлсэн. Халелуя. Тэгэхээр бид одоо шинэ амьдралаар амьдарч байгаа хүмүүс. Христэд итгэсэн бол бид нар шинэ амьдралаар амьдардаг. 2-р Коринт номын 5:17-д юу гэж хэлсэн гэж харахт хүн шинэ болсон байна. Бүх хуучин өнгөрсөн гэж хэлсэн байдаг. Энэ их гайхалтай тунхаг байхгүй юу? Хин Христ дотор байна. Тэр нь шинэ бүтээл болжээ гэсэн тунхаг. Энэ тунхаг яг юутай адилхан гэж Бурхан хамгийн анх хүний бүтээгээд нин сайхан гэж хэлсэндээ яг адилхан. Хүний бүтээгээд Бурхан яа за одоо энэ нөхөртөө тэнэг ч өгнөдөө гэв. Тэгээгүй. Харин Бурхан хүнийг бүтээгээд юу гэсэн нин сайхан гэж хэлсэн байхгүй. Яг адилхан. Яг адилхан тэм өргөлттэйгээр яг адилхан тэр хандлагатайгаар яг 2-р Коринт 5:17 дээр Илч Паулаар дамжуулж хэлсэн байгаа. Хин Христ дотор байна. Тэр нь шинэ бүтээл. Халелуя. Цоо шинэ бүтээл юм аа гэдэг хэлсэн. Харагт хүн бүх хуучин өнгөрсөн бөгөөд шинэ болсон байна гэсэн. Бид нар Есүс тэмдэг өөргөө харахад шинэ харагддгүй үстэй. Харангууд нөгөө бор цараа ивэрэл байж идэг. Нөгөө нэг хар батга матга ивэрэл байж идэг. Гоо сайханд орвол байхгүй болно. Тэрнээс хэр сэтгэл байж ил байна тийм үү? Come on. Манай хүү намайг их урамшуулсан шүү дээ. Манай баг одоо манай их нар баг хоёр минь хаан сурчаад. Манай баг хоо энэ хүү маань юу гэж хэлсэн гээд ээч цагаан би цагаан аав аялсаар хагаад бор гэсэн. Гайхалтай. Манай сумын зарим хүмүүс намайг цагаан гэж боддог шүү мэдхүү. Нэг удаа ин конференц дээр тэгсэн гэсэн. Оо амд үг нэг хар ботлол байна гэж тэгсэн чинь. Манай сумын хүмүүс сонсгоотой. Манай пастор цагаан гэж хэлсэн. Гайхалтай хүмүүс шүү. Яаж хард юм бүү хүмүүс одоо. Янз янз зүйл дээр. Яг хүмүүс надтай уулзгаад гэдэгхүү. Таны элег зүгээр л гэдэг. Тэгээ яасан гэхээр та нэг л хар байна гэдэг хүү. Угаасаа л би ийм ч таа уучлаарай ийм. Харин би анх 2002 онд Галис сүмдэр ихэд ийм байсан. Одоо хивээрээ. Жохон хөшрөөд өгс маань бууралцсан л баг. Тэгээ хивээрээ 20 жилийн дараа гэж хүн өөрчлөгдөв юм байна шүү дээ тийм үү. Хивээрээ яг хивээрээ. Тэгээ яг сүулт нь өөрийгөө тайтгуулж нэг л юм ойлгосон л да. Аа би хүмүүстэй уулзах та их тийм цагаан сэтгэл үлдээдэг юм байна өө. Тэгээ нөгөө намайг их цагаан гэгээлгэр боддог учраас харангуут гинт бараа харангуута. Энэ пастор чи яа илгэн мутчлаа шүү. Би ер нь илгээр бол явахгүй юм шиг байна. Заа за юу гарч явсан хамаагүй ямар ч сан бурхан доод очинд юм аа бүгдээр. Тэгэд энэ хүмүүсээр тэг сайн үлсийн төлөө муулах гэдэг бол тийм муу юм биш гэдэг бид санах хэрэгтэй. Яг л энд юу ч хэлсэнгээр та нарыг самуурлын урсгалд нийлэхгүүд гайхшиж муу хэлдэг юм аа гэсэн. Бидний нөгөө найз нөхдмөн итгэж биш найз нөхдмөн тэдний хийж байгаа муу үйлд нь нэгтгэхгүй байхад бид нар тэд нар юу ч хэлдэг гэж чи хизээ юм байсан гэдэг. Чи хизээ юм байсан юм. Чи энэ хутлаагаар энэ та хутлаагаар. Надад ч яг адилхан тэгж санагдчихсан. Чи хизээ юм байсан юм баталтай. Би тэгэд хэлдэг би одоо юм болсон юм. Гайхаад идэх бол ягаад ихэнх хүмүүс эзэн юм байгаагаа харуулахгүй байх гэдэг юм. Тийм. Ан нөхдөө битийе. Эзний ариун сүс тантай хамт байгаа. Хаан Христ итгэсэн бол шүү дээ. Христ итгээгүй бол та бас нэг юм зал зохиогоо явж илэн гэсэн. Христ үнэхээр итгэсэн бол айхан байх. Хүмүүс хэлэх ёстой би уухгүй. Би архитан согтуулахгүй. Би гэрүүлээс гадуур бэлгийн хайрцаг би бүлээн зөвшөөрөхгүй. Энийг тийм амархан юм биш баг. Яг л махан бие энийг хүсдэг. Тэгээ бид нар юу гэж боддог вэ? Залбираал бурхан уучлаач шүү дээ гэж.
Гэхдээ ам нөхдөө нэг зүйлийг бид нэр ойлгох хэрэгтэй. Хэрвээ бид үнэхээр Христ итгэсэн бол Бурханд хайртай бол бид нүгэлд үгүй гэж хэлэх нь Бурханд таалагддаг юм аа. Та өөрийнхөө хайртай хүний хүсдэг зүйлийг үйлдэх гэдэг бол бид баяр хөөрөг авчирдаг. Бид Бурханыг баярлуулах. Магадгүй өнөөдөр таны махан биеийн хувьд зовж яаж болох юм. Махан биеийн хувьд та тэр таашаалыг авахгүй байж болох юм. Эхлээд тэглэгээд юу ч одоо юу гэдгээ муутахгүй маа. Учир нь бид дэртэтэрг энэ махан биеийг энтлэхэд үлтэх болно. Бид Бурхан дээр очих болно. Бид Бурхан дээр очих үед эзэн хизээч биднээс хэрхэн зугаатай амьдрсныг асуухгүй байх гэж би боддог. Яг л бичээсээс уншихад чиист гоё шоуцсан яс гоё байсан яс хэдэн хүүхэнтэй явсан юу бас яаж шоуцсан яс ийсэн хэдэн хүнтэй салсан нийлсэн яс ийсэн хаасаагүй хэдэн хүүхэдтэй болсон. Яг би гэт энийг ярьсан байх нэг Авраамын тухай бодохгүй юу? Авраамын тухай Авраам энэ тэнд хүүхэдтэй болгож явааг л зүгээр Авраамын тухай дуу байдаг ч тийм үү? Авраам эцэг олон хүүхэдтэй гээд би анх сүмд ирээд тэгсэн чинь тийм дуу сонсдг юм да. Өстө гайхсан шүү дээ. Тэр дуу сонсоод нэг бурхныг магтмар санагдаагүй шүү дээ. Энэ бол нэг сэтгэл мэдл хөдлөс юм байна. Бүр шокнд ороод гайхаад энэ одоо тээврэнд жолооч ирсэн юм багтай гэж бодноор. Яг Авраам эцэг олон хүүхэдтэй олон хүүхдүүд Авраам эцэгтэй гэж байна. Тэдний нэг нь би харин та мөн үхэ. Би тэр Авраамыг мэдчихгүй юм чи. Дөнгөж сүмд орж ирсэн үнд чинь тэгээ дуулаад багчаа эгүү юм бэлээ шүү чи. Өөдөөс харж ирсэн Авраам эцэг олон хүүхдтэй тэдний нэг нь би харин та мөн үхэ. Би аавгаа мэдэн шүү дээ. Манай аавыг ламсран гэдэг байхгүй юу? Юу Авраам Авраам энэ зүйл солиорцсон нөхдөд. Тэгээ тэр нь олон хүүхдтэй хаасаагүй хүүхд гаргацсан тэгээ хийгээ явцсан нөхөр. Тэгээ зэрэнцэг шидгэлөө яадаг шүү дээ юм. Инста бүтгүү гарандаа гэж бодсон. Тэгсэн чинь тэр чинь нэг итгэлийн хүмүүсийн тухай ярьсан байлээ шүү дээ. Дараа нь ойлгож байгаа шүү дээ. Тэр ийм их сонь дууг зөө ер нь дуулж болохгүй шүү юм. Бүтэн цай дээр ялангуяа. Тэр нөхөрл мөхөрл дээр бүгд итгэж хүмүүс суучаад Авраам эцэг олон хүүхдтэй гэнгээ ингээ гой дуулна гэж дээ. Тэгвэл зарим бүтэн цайдын дуунууд бас аюултай дуунууд байж бүтэн цай дээр дуулж байгаа юм. За, одоо дууслаа. Уутахгүй дууслаа. Уучлаарай. Тэгэхээр үл итгэгч нараас гардаг нийтлэг итгэгч нарыг муу хэлдэг зүйл бол тэднийг тэр самуурлын урсгалд нь хамт урсахгүй. Тэгэхээр би дахиад энэ дахиад ялалтын тухай ярьж. Бид нар үгүй хэлэх гэж хэлэх гэдэг бол энэ ялалт. Христ итгэгч хүмүүс төгс амьдрах ёстой гэж Библи хэлээгүй. Харин Христ итгэгч хүмүүс зөвийг сонгох хэрэгтэй гэдэг бичээс бидэн цаад сонгох ёстой гэдгийг. Бид нар алддаг хүмүүс биш л дээ. Гэхдээ бид нар алдаанаасаа суралцдаг хүмүүс байх ёстой. Ариун сүнс бидэн заадаг, сургадаг. Тэмчис мэрэгэн хүн гэдэг бол алдаагаа давтахгүй байхад суралцсан хүнийг хэлдэг. Тэрс мэрэгэн хүн гэдэг бол баян зөв сонголт хийдэг хүний тухай яриаг. Та ухаалаг амьдрахыг хүсч байвал ялангуяа энд би сая хоёр дахь чухал хандлагын тухай ярьж шүү дээ. Хоёр дахь чухал хандлага юу гэхээр дагалдагчдын ухаалаг амьдралын хандлага гэдэг бол бид нар алдаагаа давтахгүй байхад суралцах шүү дээ. Бид нар гин нүгэлд үгүй гэж хэлж. Нэг харамсалтай зүйлийг хэлий. Энэ харамсалтай мэдээ. Энэ нүгэлт хэв маяг, хүний нүгэлт хэв маягийн талаар Илч Петр 2000 жилийн дотор бичсэн байхгүй юу? Одоо хүртэл бид нэгийг ярьж байна. Тэр энэ 2000 жилийн туршид хичнээн их техник технологи өөрчлөгдсөн ч гэсэн хүн өөрчлөгдөөгүй. Бид нар адилхан нөгөө нүгэлт чанар тавиарэ. Дараагийн 2000 жил ч гэсэн хэрвээ эзэн ирэхгүй бол бид өөрчлөгдөхгүй. Бид улам л муухай, тэр муу, тэр хандлага дотроос суралцаа л. Харин хэзээнд итгэсэн итгэлээр дамжуулж Бурхны ариун сүнс биднийг Бурхны өмнө зөв амьдрахыг зааж өгдөг юм аа. Төгсгэлт нь дагалдагчдын залбирах хандлагын тухай ярьж байна. Бүх юмсийн төгсгөл ойр ирчихэд байна. Тиймээс бодлоготой залбиралдаа эрүүл байх тоон гэж. Бид үнэхээр төгсгөлийн үед амьдарч байгааг ухаарах юм бол бодлоготой бас залбиралдаа өөрсдөө зориулах бол зориулах болно. Олон итгэгч нар Христ удахгүй дахин ирнэ гэж ярьдаг боловч түүнийг ирэхэд өөрсдийгөө бэлтгэж амьдрдаг байна. Мэдээж Есүс Христийг ирэхэд өөрийгөө бэлтгэнэ гэдэг нь янз бүрийн хураа цуглуулад байна гэсэн үг биш тийм үү? Есүс Христийг ирэхэд бэлтгэнэ гэдэг нь бид нар өдөр бүр гарч байгаа сонголтоо бурханлаг, бурханы тал байхыг хэлж байгаа гэсэн үг. Өдөр бүр бид нар эзний өмнө итгэлийн амьдралаар амьдрах тухай ярьж байгаа. Бурханлаг амьдрал гэдэг бол бурханлаг амьдрал гэдэг бол бурханлаг хүн гэдэг бол Бурхны талд сонголт хийх чадвартай хүний тухай ярьж байгаа. Бурхны талд сонголт хийдэг чадвартай байхын тулд бид Бурхны үгийг мэддэг байх ёстой.
Бурхны үгийг мэддэг хүмүүс Бурхан юу хүсэж байгааг ойлгодог. Юу хүсэж байгааг ойлгож байгаа хүмүүс Бурхны тал сонголт өгдөг. Энэ амархан биш. Тэгтээ үнийг бид нар хийх хэрэгтэй гэсэн. Америк нэгдсэн улсад нэг юм судалгаа явсан байл да. Яагаад залуучууд сүмд ирэхгүй байна гэж. Тэгсэн тэр судалгаа их сонирхолтой юм гарсан байна. Яг сүм чаленж биш байна гэсэн байхгүй. Нэгсэндээ сүм залуу үеийнхэнд өөртөө очиод сорих хэмжээний одоо өндөр төвшин байж чадахгүй байна гэсэн. Яг л сүм дэлхийдээ адилхан байгаа учраас гэсэн байхгүй. Дэлхийдээ. Нэгсэндээ сүмд явдаг гэж хэлсэн хэрнээ архитдаг, завхаардаг, хэрэлддэг, хулгаалдаг, хар тамхи хэргэлдэг, бүх төрлийн мансууруулах бодисд холбогддог, худалч сүм өөрөө тийм байгаад байгаа гэсэн. Чуулган. Дандаа гоё юм ярьдаг, хүмүүсийн сонсох дуртай гоё дуртай минь ярьдаг. Та нар гоё шүү, та нар чика шүү, та нар хөөрхөн шүү, үзэгсэлтэй шүү, та нар алаад өгнө. Та нар юу вэ? Хүмүүсийг байнга л чи гоё шүү л гэж хэлдэг. Үндэ Библи бидэнд юу заадаг гэж? Энэ амьдрал бол бидний тухай биш. Энэ бол Бурхны тухай юм аа. Энд бид нэр өөрсдийнхөө төлөө төрөөг Бурхны зорилгын дагуу төрсөн юм аа гэж. Бид Бурхны зорилгын дагуу амьдрахтаа түүнийг алтаршуулж яддаг юм аа гэж. Энэ зорилгын дагуу амьдрахтаа бид нэр хайрлаж, бид нэр уучлаж, бид нэр Бурхны хүслийг биелүүлж, бид нэр жинхэнэ бодлого хайрын тэр гэрчлийг бий болгож амьдрах болно гэдэг эцэн бидний бидэнд өөрөө өгөөд юм шиг. Тэмчис бүх юм төгсгөл ирчгээд байна. Удахгүй хэзээ ирэх болно. Та нар надаас хизээ вэ гэж битгий асуугаар. Яг нь би мэдэхгүй учраас. Бичээс ч гэсэн тодорхой хэлээгүй учраас. Харин эзэн ирэх болно. Тэм учраас бодлоготой байж яа гэсэн залбиралтаа ирүүл байх хэрэгтэй. Тэм учраас бидний хандлага гэж дагалдагчийн дагалдагч хүмүүс залбир хандлагатай байх хэрэгтэй. Залбирал бидний бурхантай холбож өгдөг. Залбирал. Заримдаа бид нар ингэдэг байх. Залбираад бурханд бид нар өөрсдөө үгийг хэлдэг. Тэгээ бурхан эргээд бидэнтэй ярьдаг. Тэгээ бурхан эргээд бидэнтэй ярьдаг гэдэг дээр ер нь маш олон янзын ойлголтууд байдаг шүү. Гэхдээ хамгийн алдаагүй, хамгийн төгс ойлголтыг танд хэлж өгмөр байна. Библийг унших юм бол бурхан тантай ярих болно шүү. Бид нар заримдаа залбирчаад эзэн минь та үгээ хэлээрэй гэхдээ ингэ сонсоод байх. Антин тааруулах гэдэг шүү дөлгөн. Бурханы газраас ярих гэдэг. Яг тэгж итгэдэг хүмүүс байдаг л да. Тэгээд энэ бол яг одоо юу гэдгийг хамгийн найдвартай арга зам бас биш. Хамгийн найдвартай арга зам бол Библи. Бид нар залбираад Библийг унших хэрэгтэй. Библиэр дамжуулж зүгөрөх үг ихэлдэг. Бурхан танд сонсогдохгүй болохоор яриасаа гэж та хүсэж байна уу? Тэгвэл Библийг чанга дуугаар уншаарай гэж нэг пастор хэлсэн. Тэгвэл бичээс гэдэг бол бидний юугаар ч солихгүй эрх мэдэлтэй Бурхны үг. Энэ үгийг мэддэг байх гэдэг бол бид нар эзний өмнө залбирлаар эзний өмнө бодолтой, ухаалаг, хандлагтай бас өөрийгөө бүрэн зориулсан сэтгэлтэйгээр хандлагтайгаар амьдрдаг гэсэн. Тэгэхээр би танд өнөөдөр гурван зүйлийг хэлж өглөө. Өнөөдрийн энэ ишлээс харах юм бол дагалдагч ямар хандлагтай байгаасаа гэж Бурхан хүсдэг байх хэрэг өөрийгөө бүрэн зориулсан хандлагтай байгаас. Тэрс 50-50 биш. Бүтэн өдөр бол Бурхан таних. А нэгтгэхээс 5 өдөр бол минийх. Тэ. Ийм бишээ. Бүх өдөр Бурханых байгаасаа. Бурхан бүрэг бүрэн зориулсан. Мон бид нэр ямар хандлагатай байх ёстой вэ? Ухаалаг. Ухаалаг амьдралын хандлагатай байгаасаа. Бид нэр алтайгаа гим нүглээ давтахгүй байхыг суралцаасан. Төсгөлд нь бид нэр залбир хандлагатай байгаасаа. Яг л залбир л үндэ бас биднийг өөрчилж өгдөг. Бид залбирсан, бид өөрчлөгддөг гэсэн. Бурхны хүслийг мэдхийг хүссэн жинхэнэ итгэлийн залбир биднийг өөрчилдөг баг. А тэрэс Бурхан миний амьдралд гоё юм хийгээсэй гэсэн хүссэн залбир хийжээч таныг өөрчлөхгүй. Зүгээр л тэр гоё юм болоог л уурлаад л залбираад байгаа юм тест. Өгчихгүй дээ нэрээс тест. Өгчихгүй дээ л гэдэг тийм үү. Тэнхүүтэ бид нар чи игнээд тест. Харьцуулаад тавьчихын тийм үү. Тэр туяаг хардаа авцсан байгаа юм да. Би эсвэл туяагаас олон сар залбирсан аваагүй л гэдэг. Гэвч та хэдэн сар залбир хамаагүй л Бурхан өгөхгүй л өгөхгүй шүү дээ. Окей. Бурхан өгөөгүн төлөө битгий гомдлоорой. Бид нар дэс юу суралцгаа? Нүглийн эсрэг тэмцэлтэй ялалт байгуулцгаая. Өнгөрсөн амьдралын хэв маяг руу ирэхгүй байцгаая. Энэ нь Бурханд таалагдсан ухаалаг амьдрал юм шүү. Өнгөрсөн амьдрал.
Бид нар бурхныг мэдчихэд бид нар өнгөс амьдрал хэм маяглуу ирэх гэдэг бол ухаангүй явдал болчиход байна гэсэн. Ухаалаг амьдрал хэм маяг гэж хандлага бол өнгөрсөн амьдрал хэм маяглуу ирэхгүй байх. Эрүүл ухаантай байх, эрүүл ухаантай байх гэдэг бол залбиралд өөрийгөө зориулах тухай юм. Эзэн ирэхэд өөрийгөө бэлтээрэ, залбиралаар түүний өмнө байгаарай. Бүгд хамтдаа залбирцгаая. Биний агуу эзэн бурхан минь танд маш их баярлалаа. Энэ цагийг өгсөн үнэхээр талархаж байна. Эзэн минь та алдарших болтугай. Таны таалал тэнгэрчгээ газарт бидний амьдралд биелэх болтугай. Эзэн үнэхээр бид өртөнгөтэй уучласны адил та бидний өрийг уучлаарай. Бидний нүглийг уучлаарай. Эзэн та бидний удирдан дагуулаарай. Үнэхээр таны дотор тэр итгэлийн хүн байж амьдрахдаа туслаач. Эзэн минь. Үнэхээр бидний дуудлага бол таныг алдаршуулах, таныг дагах, таны сайн мэдээг хүнхэглэх. Эзэн минь та намайг өөрчилж өгөөрэй. Үнэхээр намайг өөрчлөөрэй. Та өөрийнхөө хүссэн хүн бол намайг өөрчлөөрэй. Бичээсийн дагуух нэгэн болон өөрчилж өгөөрэй. Бурхан минь бид үнэхээр өөрчлөгдөхийг хүсэж байна. Та үнэхээр надад хүрээрэй, миний зүрхэнд хүрээрэй. Надад байгаа гим нүглийг надад харуулж өгөр, ойлгуулж ухааруулж өгөр. Гим нүглээс эргэхтэн туслаарай. Тань бүрэн зүрх сэтгэлээрээ гимшиж таны өмнө очихтандаа туслаарай. Эзэн та туслаарай. Есүсийн нэрээр таны өмнө залбирч байна. Эзэн таны үгэнд баярлалаа. Бид нэр жинхэнэ тэр эрүүл зөв дагалдагчийн хандлагатай амьдрахтан та туслаач. Тань талархлаа. Эзний нэрээр. Амен. Амен. Баярлалаа.